Хаан бичлэгээр уулзааг удсан байна. Өнөөдөр 떡бокины амтыг нэг төвшин ахиулсан гэж хэлж болохоор самгявсалтай кимчитэй 떡боки хийх болно. Нөхрийн холны кимчиг аваад дагаад хийгээд үзээрэй. Өнгөрсөн сар гарan бичлэг оруулаагүй. Хүүхдүүдийнхээ амралтыг тааруулаад бид хоёр амарсан шиг амарчхая гэд бүх ажлаа хаяад өөртөө амралт өгсөн. Тэгэхгүй бол ажил гэд байвал хүүхдүүдтэй хангалттай цаг гаргах нь хэцүү юм байна гэдгийг анзаарсан л да. Хэрвээ таны хүүхэд 8 настай бол та хүүхдтэйгээ нэг гэрт хамт байх хугацааны 50% нь айл хэдийн өнгөрсөн байх болно гэж уншиж байсан юм билэ. Нэрэл бодоод үзэхэд хүүхдүүд маань 10 жилийн дараа оюутан болоод эрдэм ном хөөгөөд ажил төрөл хийгээд тустай гарчихна. Тэр үед найз нөхдөд хамт олно гэд аав ээжтэйгээ цаг гаргах нь бага болно. Тийм болохоор хүүхдүүдэд аль болох багт нь олон сайхан дурсамж бүтээж хамтдаа байхыг хичээж байна. Энэ удаагийн аялын сониноос гэвэл надад Сингапур улс маш их таалагдлаа. Олон төрлийн соёлтой, бүх юм нэмэгц хэрэгцтэй, хүмүүс нь хөрөнгө оруулах сэтгэлгээтэй, бүр хамгийн гол нь эрүүл мэндтэй анхаарч өдөр болгон гүйдэг. За ер нь бол Монголдо буцаж очиод гүнээл гэж бодож ирсэн дээ. За хоол руугаа буцаад орцгоё. Эхлээд төмбөрөн чинь бахан хэмжээний самгявсал хэрэгтэй. Гадаргуу дээрх чигийг нь арчаа шарах юм бол ингэж гоё шаргал болж шарагддаг. За самгявсалын идэх хэмжээгээр жижиглэнэ. Гой дулаан самгявсал сонгосон болохоор одоо шууд ингээд дангаар нь хүртэл идмээр санагдаж байна. За болсон самгявсалаа түр гаргаад тоснд нь кимчигээ шарах болно. Нөхрийн хоолны кимчинээс 200 г-ыг хийн. Нэрээ сониноос нөхрийн хоол кимчи маань амар байна уу гэсэн нэртэй сар шинийн үзэсгэлэн худалдаанд оролцож байгаа. Замын цагдаагийн уртлын соёолж моолын нэг давхарт ороод шууд ингээд баруун эргүүл харагдана. Амар байна уу үзэсгэлэн бол бүр 21 аймаг 9 дүүргийн жижиг дунд үйлдвэрийнхэн өргөн хэмжээнд оролцож байгаа. Дандаа сар шинийн холбоотой бүтээгдэхүүн зарагдаж байгаа гэдгээр онцлогтой. Та бүхэн бас сонирхоод ирээрэй. За одоо хоол руугаа буцъя. Одоо дахиж ийштэй шүтрэхгүй. За нөгөө самгявсалны досон дээрээ 200 г кимчигээ зөөлөн гадаар шарна. За нэг ширхэг сангин, нэг ширхэг бүдүүн ногоон сангиныг сайтар хэрчээд зөөлөртсөн хамтдаа шарж өгнө. За тэгээд зөөлөрсөн бодод амтлнаа. 3 халбаг 30 гаруй, 1 халбаг сой соус, 800-аас 1 литр ус, 3 халбаг элсэн жихэр, 4 халбаг эрдэнэ шин сироп хийгээд сайтар буцалгана. За буцсан бол үдээн догоо хийгээд зөөлөн галаар соусыг нь өтгөн болтон ширгээж өгнө. За би юм бяцлагтай дог хэрэгэлдэг. Амтлаад үзсэн чинь нэг юм дутуу байсан. Гужужан хийхээ мартсан байлаа. Гужужангаас нэг халбаг хийгээ сайтар утгана. Ер нь бол усныхаа хэмжээг бага хийгээд дутах юм бол баг багаар нэмхэн дээр анханасаа их ус хийчих юм бол өтгөн болох гэж нэлээд удна. Тэр хооронд зарим дог нь шалчих болно. За ингээ кимчи